За засгийн газраас санаалт өргөн барьсан хуулийн төсөл цаг хугацааны хувьд бол оны өмнө гэж ойлгох ёстой. Тэгээд энэ бол нийслэл байршдаг аж ахуйн нэгж төлөх татвар биш. Нийслэлийн орчин суугч иргэд жишдуудл баар дэлгүүрээс үйлдвэрээ худалдаж авахдаа төлөх татвар юм байна. Тэгээд яг тодорхой хэлжихэд бол арх тамхи, баар, ресторан, амралтын газар, жишдуудл гэсэн ийм дөрвөн төрлийн үйлчилгээ байгаа. Тэгээд тэнд үйлчлүүлсэн төлбөр дээр нь одоо төлбөр нь 100 төгрөг байлаа гэхэд 1 төгрөг нэмэгдэх ийм асуудал. Засгийн газрын өргөн барьсан төсөл бол нийт үйлчилгээ, ажил, бараа бүгдийг хамарсан байсан. Тийм учраас ингэх шаардлагагүй маа гэж ингэж үзэж байгаа. Татварын хэмжээ бол тэгээс 1% гэж байгаа. Тийм учраас дэлхийд хаанч байдаг хотын төвдөө бол 1% байх юм уу, захын хороолтоо тэг байх юм уу гэдгээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал шийдэх. Ийм ойлгомжтой байдлаар л улсын хурал дээр улсын хурлын гишүүд намын бүлгүүдийн ярьсны дагуу боловсруулалт бэлэн болгосон юм байдалтай байгаа. Тэгээ нийслэлд ажиллаж амьдарч байгаа улсууд нийслэлийнхаа дэд сая тухтай амьдрахын төлөө худалдаж авч байгаа барааныхаа арх тамхиныхаа үнийн дүнгээс 1 төгрөг төлөх, 1% төлөх. Тэгээ энэ дээр бол бас нийслэлийн иргэд бол бас ер нь үл талархалтай л байгаа юм байна шүү дээ. Ийм л байдлаар боловсруулсан.